За энэ удаагийн бичлэгээр бид за summary data буюу за нэгтгэсэн дата дээр хэрхэн тооцоол хийж за стандарт deviation болон mean-ийг олох талаар үзэх болно. За тэгэхээр заримдаа бол бидэнд за шууд датагаа өгөхгүйгээр одоо нэгтгэсэн за датаг бол өгдөг. За жишээ нь за төлөө. So imagine you are a doctor and given the times in the days t за хугацааг t-гээр хэмжээд in the cast in a place for 1000 patients with the minor leg fracture. За хөлний өвчтөд за хөлний одоо жижиг цувралттай 1000 өвчтний мэдээлэл өгсөн гэж бодъё. За тэгэхдээ 1000 individual score-ыг одоо өгөхийн хооронд за үнэлгээ юм шиг байна score те оноо өгөхийн хооронд биднэрт дараах байдлаар өгсөн. Өөрөөр хэлбэл тэр 1000-ын нийт бүрийг өгсөн байна. За тэр 1000-ыг тус бүрийг нь квадрат зэрэг дэвшүүлсэн бас нийлбэрийг өгсөн байна. За тэгвэл эндээс хэдүүлээ хэрхэн mean болон стандарт deviation-ыг нь олох вэ гэхээр за энэс mean бол бас боломжийн харагдаж байгаа байх гэж бодож байна. Яг тэгэхээр бүх нийлбэр нөгөөгдсөн юм чинь тэ sigma за summa t буюу энэгээ бид нар n хуваачих юм бол t bar буюу mean маань олдно гэсэн. Өөрөөр хэлбэл 50902-ыг 1000-д хуваах юм бол ингээд өөрөөр хэлбэл 50 бүхэл 1902 буюу mean маань олдлоо гэсэн үг. За харин одоо стандарт deviation-ыг хэрхэн олох вэ гэхээр за стандарт deviation-ы томьёогоо за хувьсгч маань бол t байгаа тий. Тэгэхээр язгуурдоор тус бүрийнх нь квадрат биднэрт байгаа юм чинь тус бүрийнх нь квадратыг n хуваагаад mean-ийнх нь квадратыг хасгад болно гэсэн үг. Тэгэхээр бид нарын олох тооцоолох ёстой том нь юу гэхээр 2,656,452-ыг 1000-д хуваагаад тэгээд 50 бүхэл 1000-ийн 902-ийн квадратыг хасгад стандарт deviation маань олдно. За тэгэхээр стандарт deviation маань бол ойролцоогоор 809 гэсэн утгатай гарч ирж байна. Энэ нь бол 3 significant figure-ээр томилсон байна. За тэгэхээр энд юунасаа саяны олсон зүйлс хэдүүлээд өгнөд үзэх юм бол за mean нь бол ойролцоогоор за 51 өдөр тэгээд стандарт deviation нь бол 8 өдөр гэж гарч ирж байна. Өөрөөр хэлбэл за энэ 1000 хүнд одоо дараагийн үзүүлэх одоо хугацаагаа хийж өгсөн бол тэ энэ 1000 хүний хувьд бол ойролцоогоор биш дунджаар бол 51 өдрийн дараа энэ эдгээр хүмүүс ирэх нь байна. Тэгээд стандарт deviation нь бол 8 байх нь байна. За тэгээд энэ дээр дахиад илүү дэлгэрэнгүй тооцоол хийдэг аргыг үлдээлээ бол энэ AES level-ийн дараагийн за normal distribution дээр бол бас хийх боломжтой. Өөрөөр хэлбэл хэдэн хувь нь хизээ ирэх вэ яах вэ гэсэн асуултанд бол normal distribution-ээр бид нар загварчилж агаад бодолтуудаа хийх боломжтой. За тэгэд ямар ч тач summarize хийсэн датанаас хэрхэн өгөгдлийг тооцоолох эхний жишээ маань бол ийм байла. За одоо хэдүүлээ дараагийн жишээтэй танилццгаая. За дараагийнх бол за using code юм буюу за зарим тохиолдолд яг датагаа ингээд юм нэгтгэж summarize хийхээс гадна за жоохон кодчилж бас нууцлах бас юм тохиолдол байна. За тэр нь бол ямар тохиолдлоор AES level-д бол нууцлагдсан байх вэ гэдэг талаар харъя. За тэгэхээр you collect a set of values for a variable x. За x гэдэг хувьсгчэнд хэдүүлээ тоонуудыг цуглуулж авсан гэж байна. За тэгээ you could now transform your data values into the new variable y by saying this. За тэгэхээр x гэдэг хувьсгчэнд утга авсан бол тэгвэл x-ийнхаа утга болгон дээр нь a-г нэмээд бид нар y гэдэг шинэ хувьсгч руу одоо шилжүүлж бас болно гэсэн үг. A нь бол энд байгаа a бол a буюу энэ a бол constant. Өөрөөр хэлбэл нэг гишүүн дээр нь өөр тоо нэмээд нөгөө гишүүн дээр нь тэрнээсээ ялгаатай тоо нэмэхгүй бүгдэн дээр нь ижил тоо нэмсэн бол яг ижил тоо нэмнэ бүгднгээс нь ижил тоо ассан бол бүгднгээс нь тэр тоогоо хасна гэсэн үг. So this can make a calculation of the x bar and the standard deviation of x simpler. За тэгээд ингэж бодох юм бол бид нарт mean-ийг олох болон стандарт deviation-ыг олоход бас илүү хялбар болж болно. Хялбар болгодог, тийм яг тодорхой
зөв зохистой тоог нэмчих юм бол хялбар болгодог. За энийг бол бид нар кодинг гэж нэрлэдэг гэж байна. Датаг кодчлох. Өөрөөр хэлбэл юу гэсэн үг вэ гэхээр бүгднгөөс нь ижлэхэн юм хасчих юм бол яг минээс тэр тоог хасж байна л гэсэн үг. Гэхдээ бид нар том тоо байх юм бол тэр том тоон дээр тооцоолол хийхгүйгээр бүгднийг нь басгаж байгаа тооцоололоо хийчих болно. Дахиад бас датагаа өөрчилж жоод стандарт дивишнийг хамаагүй бага тоон дээр хийчих юм бол стандарт дивишн хിവэрэл байна. Яагаад гэхээр яг л одоо нэг өрөөнд байгаа хэдэн хүмүүс байлаа гэж үдээ. Яг тодорхой зайд ингээд сууж ирсэн бүгднийх нь хоорондох метр зайнууд одоо яг танай ангийнхан байлаа гэж үдээ. Яг ангийн багшаасаа ямар зайтай байна тэр зай бол хിവэрнэ. Бүгдийг хэмжичээд яг тэндээд нь бүгдийн суулгасан суудалтай нь багшийн суудал дээрээ сурагчдын суудал дээр сууж байгаа гэж бодъё. Яг тэр хэмжээгээр нэг одоо шидэт байдлаар ч юм уу те Сүхбаатарын талбай руу гаргаад тавьчлаа. Дараа нь Сүхбаатарын талбай дээр очисныхаа дараа дахиад сурагч бүр ангийн багшаасаа хэр зайтай байна вэ гэж хэмжих юм бол мэдээж хിവэрэл байна. Энэ нь юу гэсэн үг вэ? Юутай адилхан бэ гэхээр танайх одоо юунд байна? Хотын захад байна уу? Хотын төвд байна уу? Эсвэл өөр аймагт байна уу? Хамаагүй яг тэр анги нь өөр нэг газар яг параллелаар зөөгдөд параллел зүйт хийгдэд очих юм бол тэр дээр байсан элементүүдийн хоорондох зайнууд нь хоорондоо өөрчлөгдөхгүй. Тийм болохоор эдгээр кодинг хийгээд дата болгоноос нь одоо тодорхой утгыг хасч нэмж байгаа ч гэсэн стандарт дивишн нь бол өөрчлөгдөхгүй гэсэн. Өөрөөр стандарт дивишн гэдэг маань дунджаас буюу мин утгаас ямар зайтай байна вэ гэдэг байгаа шүү дээ. Тэр утга бол огт өөрчлөгдөхгүй гэсэн үг. Тэгэхээр энэ утгаараа тооцооллыг харьцангуй хялбар болгож өгдөг гэж байна. За тэгвэл for example, you wish to find mean and standard deviation of the following data. Set of data. За энэ датаны бид нар mean болон mean буюу дундаж, arithmetic дундаж стандарт хазаалтыг нь олох гэж байгаа гэж бодъё. Тэгвэл ийм хэмжээний цус дөрвөн ширхэг те ийм цус за blood volume гэж байна те цус цусны эзэлхэн байх нь байна хэмжээ. Тэгвэл ийм байгаа гэж бодох юм бол за энэ датан дээр бол одоо ажиллах жоохон хэцүү харагдаж байна шүү дээ те. Гэхдээ бид нар үүнийг кодчлоод ингэж хуургаж болно. Шин дата руу шилжүүлэх гэж өөрөөр хэлбэл кодод одоо blood volume нь бол y гэдэг. Энд хууч x байсан те. Яг үүнтэй адилхан дата. Яг үүний a-гийн оронд бол бид нар одоо хасах 1247.3 гэдэг тоог орлуулчлаа. Тэгэх юм бол энэ маш цэвэрхэн харагдаж штэ те. Одоо эндээс бол бид нар mean юм уу стандарт дивишн юм уу бодоход бол өснөгт мань бол харьцангуй хялбар харагдаж байна. За тэгвэл дараагийн алхам нь одоо хэдүүлээ харцгаая. За тэгвэл эндээс бид нар одоо за нэг ус дээшлэрч. За мин бол стандарт дивишнийг нь олоход бол за y дээгүүрээ зурстай буюу y bar бол мин гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр энийг хооронд нь үржүүлнэ гэсэн үг. Ийм ижлэхүнтэй дөрв байгаа юм бол нийтдээ эднэрийн нийлбэр нь бол 4-ийн үржихэн тэг гэж олдно. Энд бол 1-ийн үржих нь 12 гэдэг эднэрийн нийлбэр олдно. Энд бол 2-ийн үржих нь 30 гэх мэтчлэн те. Ингээд нэмэхээр бол нийт одоо бүгд одоо энд байгаа энэ frequency хэд байгаа те эднэрийн бүгднгийнх нь нийлбэр олдно гэсэн үг. За энэ яг тодорхой тоог нөгөлбөр дээр зааж өгөөг юм байна. За тэгээд 51 байгаа юм байна те. 51 байгаа юм байна. Ягаад тэгэхээр энэ бол sum of frequency гэдэг бол эднэрийн нийлбэр гэсэн. Тэгвэл нийт 51 байгаа. Тэгээд дунджаар бол 2.216 байна. 3 significant figure-ээр. За тэгээд стандарт дивишнийг нь бодох юм бол за дахиад энийг квадрат зэрэгт дэвшүүлээд f-ээр өөрчилдөг тийм. Өөрөөр хэлбэл энэ t-ийн квадрат, 1-ийн квадрат, 2-ийн квадрат, 3-ийн квадрат, 4-ийн квадратыг 4-оор 12-оор 15-аар 12-оор 8-аар үржүүлээд нэмсэн буюу sigma f x квадратыг n туваагаад хасах нь энд бол y болж байгаа шүү дээ тэ y квадрат тэгэд y барын квадратыг хасахаар энэ стандарт дивишн y маань олдно гэсэн үг. ST y. За энэ томьёогоор бодсон байна. Энийг квадрат зэрэг түүх дэвшүүлээд нэмэхээр хэд гарч байгаа юм бэхээр 308 гарч байгаа юм байна. За тэгээд энэ бол нийтдээ frequency нь бол нийлбэр нь бол 51 байгаа. 51 тувааж байгаа. За дахиад эднэрийн зүгээр нийлбэр нь бол квадрат зэрэг дэвшүүлээгүй нийлбэр өөрөөр хэлбэл эднэрийн нийлбэр гэсэн үг шүү дээ орхисон. Эднэрийн нийлбэр бол 110 гарч ирж байгаа юм байна. 110-га 51 туваагаад мэдээж мин нь олдно те. За тэгээд минийхаа квадратыг хасахад бол стандарт дивишн нь
113 гарч ирж байна. За тэгвэл y-ийн хувьд энэ бодолтуудыг бол хэдүүлээ хийчихлээ шүү дээ. За тэгвэл одоо энэ кодлсон кодоо буцаагаад x рүүгээ хувиргая те. За тэгэхээр өмнө нь бол бид нар y гэдэг нь x-ээс 1247.3-ыг хассан байгаа. Тэгвэл одоо бид нар буцаагаад юуг олох вэ гэхээр за ингэж бодсон. Эндээс түрүүний хэлээд байсан зүйл бол энэ байна те. Энэ хоёр яг ижилхэн утгыг бүх утгаас нь хасчих юм бол стандарт дивишн бол ерөөсөө огт өөрчлөгдөхгүй. Y-аар бодсон стандарт дивишн, X-ээр бодсон стандарт дивишнтэй яг адилхан гарна. Y нь харин ч энэ тохиолдолд бол илүү утгуудыг нь цэвэрлж өгöd те. Ийм байсан датаг ингэж өгж байгаа болохоор ийм цэвэрхэн техник 2 3 4 хэлбэртэй болгочихж байгаа болохоор тооцоолол хэлбэр харьцангуй хэлбэр амархан болгож өгч байна гэсэн үг. Харин дунджийн тухайд бол ийм байна. Y-а бид нар ингэж кодлсон. За чирнэлийнхаа нар ингэж кодлсон. За энэс зүгээр айлгэрийн байдлаар бид нар x барыг олох хэрэгтэй тийм x-ийн дунджийг олох хэрэгтэй гэх юм бол хоёр талд нь 1247.3-ыг нэмээд өгөхөд болно. Тэгээ мэдээж y барыг бол бид нар олчихсон. Энд байна тийм 2 бүхэл 100-ны 16 гэдээ олчихсон. Энэ дээрээ тогтмол тоогоо буцаагаад нэмэхэд гарч ирнэ гэсэн үг. За тэгэхээр энэ яг тогтмол тоогоо яагаад буцаад нэмэхэд гарч ирээд байгаа юм бэ гэдгийг бол маш энгийн жишээгээр бол тайлбарлаж болно. За жишээ нь одоо тодорхой хэмжээний мөнгөн дээр зөв 2 хүн дээр авъя те. Энэ олон тоо байх юм бол жоо тийм байх юм бол за нэг хүн 50000 төгрөгтэй, нөгөө хүн нь 7000 төгрөгтэй. Тэнгүүт тус бүрээс нь 4000 төгрөг авчээ. Тэгвэл 50000 төгрөгтэй хүн маань 1000 төгрөгтэй үлдэн, 7000 төгрөгтэй хүн маань бол 3000 төгрөгтэй үлдэнэ гэсэн үг тийм. Тус бүрээс нь 4000-ыг авсан юм чинь. Тэгвэл одоо 1000 төгрөгтэй 3000 төгрөгтэй хүний одоо юу вэ? Дунд чинь хэд юм бэ гэхээр тэр хоёр хүн 1000 дээрээ 3000-ыг нэмээд 4000 туугаад 2000 төгрөгийн дундаж байна гэсэн үг тийм. Тэр хоёрын одоо мин нь 2000 гарлаа гэсэн үг. Тэгвэл анх зүгээр байхдаа 5000 7000 байх юм бол дунд чинь 6000 гарч ирж байгаа шүү дээ тийм. Тэгэхээр хассан тэр 1000 3000 дээрээ буцаагаад 4000-ыг нэмэхээр тэр хоёрынхаа дундаж 2000 дээр 4000 нэмэхээр нөгөө дундаж 6000 маань гарч ирж байгаатай адилхан гэсэн үг. Адилхан гэсэн үг. За энийг бол буцаагаад айлгүрийн аргаар ер нь бол бодсон ч бас болно. Гэхдээ ер нь бол санаа нь бол ийм гэсэн үг. Бүгд элемент тулгуураас нь ижил утгыг хасчих юм бол буцаад тэгээд дунджийн олсон нь за тэр дундаж хасаагүйгийнхаа дунджаас ямар ялгаатай байх вэ гэхээр элемент тулгуураас тэр хассан утгаар л тэр зөрүү гарч ирдэг гэсэн үг байна.